Сайн байцгаана уу? Энд байна. Тэгэхээр ямар ч залбирлын хариуг авахд нууц нь бол бат зогсох байгаа. Зөвхөн идэвхжүүлж гэхгүй одоо бичвэрэнтэй ч юм уу, виза ч юм уу, ажиллаа ч юм уу эсвэл ямар нэгэн залбирал хийсэн бол тэрнийхээ хариуг авахын тулд бат зогсох бол маш чухал байгаа. Эргэлзэхгүй бат зогсно гэдэг бол амархан зүйл бас биш. Ялангуяа жишээлбэл хүүхдтэй холбоотой хүүхдтэй холбоотой залбирал хийхэд шүүх цадаар байгаа хүмүүс шүүх цадаатай холбоотой залбирал хийхэд амархан зүйл ерөөсөө биш. Тэгэхээр бат зогс гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Эфес намаас уншиж үгэй. Тэгээ Эфес намын 6:11-аас 13. Тэгэхээр ер нь өмч бүрэн зэвсгийг бол маш олон хүмүүс аадаг л да ийм зэвсэг байх ёстой гэдэлтэй бүс малгай дуулга зөвхт байдлын хуйгдуулга гэдэл. Тэгэхээр зорилгын заадаггүй. Зорилгын эхлээд харъя. Та нар деволын зайлмагны эсрэг бат зогсох чадвартай байхын тулд Бурхны бүрэн хуйгдуулгыг өмс. Тэгэхээр Бурхны бүрэн хуйгдуулгыг өмсөд яах гэж энийг өмсөж байгаа юм бэ гэхээр деволын зайлмагны эсрэг бат зогсох чадвартай. Тэгэхээр бат зогсохын тулд хэний эсрэг? Деволын зайлмагны эсрэг. Тэхийн тулд Бурхны бүрэн хуйгдуулгыг өмсдөг гэсэн үг. 13 дугаар ишлэлээр тиймээс бүхнийг хийсний дараа бузар муу өдөрт эсэргүүцэн бат зогсох чадвартай байхын тулд Бурхны бүрэн зөвсгийг ав гэж байгаа. Тэгэхээр тиймээс бүхнийг хийсний дараа бузар муу өдөрт эсэргүүцэх бат зогсох чадвартай байхын тулд. Тэгэхээр бат зогсох чадвар гэдэг бол бас тийм амархан зүйл бас биш. Хүмүүс ингээд залбирчингуудаа авсан гэдгээ мэдсэн ч гэсэн орхичдаг байгаа. Худлаа авах ч гэдэг юм уу, буруу авах ч гэдэг юм уу гэж зогсдог байгаа. Ялангуяа өвчтөе хүн байх юм бол одоо эдгэртэл яг махан бид нар хуцаа орох тохиолдол байдаг. Заримдаа нөгөө одоо эдгэрсэн өвчин хүртэл дахиж ирэх ч юм уу тохиолдлууд бас байдаг. Жишээлбэл над дээр тийм тохиолдол байдаг л да. Энэ подкастуудыг хийж явах хугацаанд ч гэсэн би бас заримдаа өвчтөе үеүдд би подкастуудаа хийж лээдэг. Тэглээгээд тэр нэг тийм асуудал бас биш. Би бүрэн эдгэрсэн гэдэгтээ мэддэг. Хэдий тийм боловч яг махан бие дээр эдгэртлээ хугацаа орох тохиол байдаг. Жишээлбэл өнөөдөр гэхэд би 6 цаг хөдөлж чадахгүй хөвцөн байгаа. Ямар ч хөдөлгөөн байхгүй, эргэж чадахгүй. Тэглээгээд одоо юудгийн би сүнсэн дотроо хүчтэй би тэр хугацаанд дараа нь өмнө нь ч юм уу үнэхээр хөдөлж чадахгүй хөвтөж явах үедээ бол өмнө нь эсвэл дараа нь хүмүүсөө чөлөөлөх залбирах тохиолдлууд зөндөөдөг. Хийхстэй ажлуудаа би гайгүй болонгот нь босоод хийдэг. Би хэрэг гэрээзүүлэх ёстой мó эсвэл даалгавраа хийх ёстой мó эсвэл хичээл заах ёстой бол яаж тэрийг зохицуулж болох вэ бүгдийг л хийх гэж оролддог. Яг уу зарим ачааллуудаа багасгадаг. Тэгвэл бат зогсохын хувьд маш чухал. Сүнсэн дотроо бат зогсохын хувьд маш бүр чухал байгаа. 1-р Петрийн 5-ын 8-9 эрүүл ухаантай сонор сэрэмжтэй бай. Та нарын өрсөлдөгч болох девол нь хин нэг зайлахаар хайж буй архих арслан мэт гитэн явдаг. Тэр дайсан бол гитэн явдаг. Хизээ ханаас гарч ирээ бид нар хэлж мэдэхгүй. Жишээлбэл би маш нэг ханиад томоо тосонгууд нөгөө хууч мэс өвчин сэтэрсэн байгаа. Тэгээд нэг сэтэрхээр 2-3 төрлийн өвчнгүүд бүгдээр зэрэг давтсан. Тэглээгээд айж ч юм одоо яана мана гэж бодох ямар ч шаардлага байхгүй. Бүх залбирлаа хийлээ, их стомуудаа хийлээ. Тэгээд хүлээн тэгээд тэмцэлтэх ёстой бол тэмцэлтэн, эсэргүүцэх ёстой бол эсэргүүцэн. Харин эзэнд бол бууж өгнө. Харин бат зогсох ёстой. Харин та нар бат итгэлээрээ түүнийг эсэргүүц. Дэлхийд буу ах トゥ нар чинь адилхан зовлон эдэлж байгааг та нар мэднэ. Тэгэхээр эсэргүүцэх ёстой. 1-р Коринтын 15-58. Харин бидний эзэн Есүс Христээр бидэнд ялалтыг өгдөг Бурханд талархал нь байх болтугай. Тиймээс хайрт ах トゥ нар минь та нар их хөдөлмөр эзэн дотор хоосон зүйл биш гэдгийг мэдэж тууштай байж гуйвж дайвшгүй эзний үйл хэрэгт үргэлж бэлхсэн бай гэж хэлж байгаа. За 1-р Коринтын 16-13-14 уншия. Сэрэмжтэй бай. Итгэл дотроо бат зогс. Эр хүн шиг бай. Хүчтэй байх тун. Та нарын үйлдэл бүхэн чинь хайр дотор хийгдэг. Филиппо 4:1. Тиймд миний баяр хөөр ба титэм мөн миний хүсэн тэмүүлэх хайр ах トゥ нар минь эзэн дотор баттай зогсох тун гэж.
Тэр үнэхээр хайр татвар мөн та нар эзэн дотор баттаа зогсохтун. Тэгээ миний төлөө ч гэсэн бас залбирч байгаараа. Подкастын минь таалагдвал хуваалцаараа. Тэгээд бас гайхаж магадгүй өөрөө эдгэрэл чөлөөлтийн подкаст хийдэг хүмүүс эдгэрлийн мэдлэг авьяастай бижиж яхаараа өвчтдөг үлээ гэж. Тэгэхээр би хүнд өвчтэй байсан юм тийм мартаараа. Тэгээд бас залуудаа ч юм уу ер нь одоо ч гэсэн залуу ч гэсэн бас бүр төрхөөсөө л анханасаа би хүнд өвчтэй байсан. Төрөлхийн тэгээ маш их тэмцэл ер нь бол эдгэрсэн маш олон удаа би эдгэрсэн байдаг. Тийм учраас хаяада гитэн ирж байгаа дайсан шиг өвчин дахин ирэх тохиолдол байдаг. Тэгээд тэр үед нь би бацхсоол эдгэрж л орхидог. Эдгэрдэг аргаа би мэддэг болохоор ямар ч лсэн бүх та нар заасан аргаа хэрэгэлдэг. Тэгээд бацхсдаг. Тэгээд эдгэрдэг. Тэгээд дайтаж тулалдаг. Тийм учраас би өвчтөе хүмүүсийн төлөө подкаст хийхдээ дуртай байдаг. Яагаад гэвэл олон хүмүүс эдгэрээсэй гэж би чинтгэлээсээ хүсдэг. Тэгээд эзэн үнэхээр таныг эдгэрээсэй гэж хүсэж байгаа шүү. Тэгээд тавд бид бацсах болно. Залбирлаараа. Тэгээд яг одоо энэ цаг мөчид өвчтөе хүмүүс сонсож байгаа бол Назарын Есүсийн нэрээр үнэхээр бүх өвчний сүнсүүдийг хөөн зайлуулж Назарын Есүсийн нэрээр итгэл дотор бид нар бацсахсаж байна. Хаалелуя эзэн бүх алтарн танд байх болтугай. Эзэн одоо ч идгээдэг. Назарын Есүс Христосийн нэрээр.